Боловсрол соёл эрх зүйн дээд сургууль 26 дахь жилдээ эсэлтээ авч эхэлсэн байна. Тус сургууль нь жил бүрөө зохион байгуулагддаг Боловсрол Экспо 2025-д оролцож байна. 2025-аас 2026 оны хичээлийн жилээс сургалтын хөтөлбөрүүдэд цахим ур чадвар буюу мэдээллийн технологийн шийдлийг ашиглан контент мэдээлэл хайх, дүн шинжилгээ хийх, бусадтай хуваалцах ур чадварыг эзэмшүүлж байна. Боловсрол соёл эрх зүйн дээд сургууль нь дадлаг давмгайлсан мэрэгжлийн лабораторид түшгэлсэн бүтээлч сургалтын удирдгаар онцлогоо. За мөн суралцах хугацаанд англи, хятад, солонгос хэлийг гүнзгийрүүлэн суралцах, урлаг спортын болоод мэрэгжлийн клуб дугууланд хамрагдах боломжтой гэдгийг онцолж байлаа. Сүүлийн үед одоо ажил олгогчдоос ирсэн судалгаагаас харахад орчин үед орчин үеийн мэдээлэл технологи, за өөрийгөө бүтээх ур чадвар, манлайлал, за гадаад хэл гэсэн чадваруудыг шаарддаг болсон. Яг үүн дээр чиглэн манай Боловсрол соёл эрх зүйн дээд сургууль 2025-аас 26 оны хичээлийн жилдээ одоо тухайн чадваруудад суурилж одоо хичээл одоо сургалтуудтай лабораторийн үйл ажиллагаа эднэрийгээ одоо бэлтгэж хүргэж байгаа. Би одоо 3 дугаар курс оюутан, жүжигчний анги оюутан. Болд Эрдэнэ багштай. Хөгцөн гэх юм бол өөрөө илүү нээлттэй болсон. Би бүрэн хүүхдээс ахгүй. Тэгээ илүү өөрийгөө нээж ярьж сурсан, илүү хүмүүстэй харилцаж сурсан. Одоо камерын өмнө хэр байх хэвээр юм тэр талаар аягүй суралцсан. Боловсрол соёл эрх зүйн дээд сургууль нь 2025-аас 2026 оны хичээлийн жилд багангийн багш, сургуулийн өмнөх боловсролын багш, кино телевизийн зураглаач, найруулагч, жүжигчин, олон улсын сэтгүүлч, эрх зүй, бизнесийн удирдлага, нэгтлэн бодогч, худалдаа мэргэжлүүдээр эсэлт авч байна.